Төсөв батлах гэж гурилдаж байна дөө. 76-аа аргалаад тэгэл нэг эрх баригчид нэг ингээл аргалдаг л болж. А яг бид өөрсдөө 76 бид тойрогдоо очиод ард иргэдэд яаж юу хэлэх болоо? Ажилгүйд л ядуурл энэ орлогогүй үнийн хөөрөгдөл энэ орлогогүй байдлыг бид аргалж чадахгүй шүүд. Оюу эрдэнээр ахлуулсан энэ эрх баригчид сүүлийн 6 жил 60.2 их 80 төгрөгийг зарцуулж эрхээ авлаа, төсөв зарцуулсан. Энэ жил 20.5 их 80 төгрөг орж иржээ. Сүүлийн 2 жил 24 их 80 төгрөг орж ирлээ. Энэ мөнгийг зүгээр нэг 76 хүнийг нэг хуурж батлаад тэгээд нэг баясаа зарцуулаад явдсан биш. Ард иргэдэд сонгогчдод яг Монгол айлд яаж ажил болох уу, орлого болох уу гэж л оруулах гэж бод өнөөдөр энд сууж байгаа. Үрдүн та нарын эрх баригчтай, та нарын үрдүн инфляц 16.2% төрчлээ. Тэр Монгол банкны мөнгөний бодлого дээр байгаа шүү. Төгрөг 3500-аас даваад явчлаа доллартай харьцуулбал. Зарим бараа бүтээгдэхүүний өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнэ 40% гэтрээ явчлаа. Нэг хүнд ногдох үр 30 сая төгрөг гараа явчлаа. 3 хүүхэдтэй 2-5 ам бол 150 сая төгрөгийн өртөө гэсэн үг. Амьдарч байгаа байр хашаа байшин болгон гадаадын барьцаанд байна гэсэн санаа. Ийм байдлыг бид бий болгосон. Өнгөрсөн 6 жилийн энэ балаа найр хийснээс болж. Энэ дээр хариуцлагатай байя. Хариуцлагатай байя. Хинттэй ч хуваалцахгүйгээр энэ эрх баригчид Монгол ардын нам энийг хариуцна. Тэгэхээр миний асуулт энэ 20.5 их 80 төгрөгийг та нар хүмүүсээс цуглуулж авсан. Хүмүүсээс авсан. Хүмүүсийн мөнгө. Та нарын энэ баян баян сайд нарын гэрээсээ авчирсан мөнгө биш. Энэ хүмүүсийн мөнгийг хүмүүстэй зөвлөлдөж хилэлцэж хүмүүст яаж зарцуулах тухай хилцээр хийсэн үү? Баялаг бүтээгчдийн төлөөллийн байгууллагуудад та нар хилцээт орох ёстой, үүрэгтэй. Тэднээс зөвшөөрсөн үү? Оо болж байна гэсэн үү? Үйлдвэрчний эвлэл болон тэр хөдөлмөр хийж байгаа хүмүүсийн төлөөллийн байгууллагатай зөвшөлдсөн үү? Энэ хуулиараа зөвшөлдөх ёстой. Та нар төрийн үйлчилгээний, төрийн албаны энэ цалингийн нэмэгдлүүдээ яг тэр одоо сургуулийн тогооч багш, цэцэрлэгийн багш нар маш бага цалинтай суманд одоо ажиллах хөнгүү болсон шүү. Тэднүүстэй зөвшөлдсөө заазуу болж орж ирсэн үү? Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт. Өнөөдөр цалин нэмэх тухай би одоо ярих гээгүй. Та нарын буруутагаас болж юмны үн хөөрөгдөөд төгрөгийн худалдаа авах чадвараа алдсанаас болж тэтгэврийн хүний карманд байгаа тэтгэврийн мөнгө 40% нь хулгайлагдчихлаа. Тэдний буруутай биш. Буруугүй, ямар ч буруугүй. Баг орлоготой 515,000 төгрөг энэ багийн нийгмийн ажилтан, байгаль хамгаалагч 548,000 төгрөг энэ бүгд жагсаалтнаа. Энэ хүмүүсийн цалингийн 30-40% нь кармандаа та нарын буруугаас болоод алга болчлаа. Цалин нэм гэсэнгүү. Жилийн өмнөх энэ 515,000 төгрөгөл жилийн өмнөх 300,000 төгрөгтэйг адилхан болчлоо. Зөрүү 200,000 төгрөгийг хизээ өгөх вэ? Яаж өгөх вэ? Өмнө социализм үед энэ байсан шүү дээ. Өргөн хэрэглээний барааны сагсны аргачлалаар энийг одоо заавал англи нэрээр нь хэлүүлэхэд энэ байна уу танарт? Хоёрдугаар асуулт. Гуравдугаар асуулт. Өнөөдөр төрийн өмчийн компаниуд мавчцоо одоо энэ улс төрийн бүлэглэлүүдийн санхүүгийн дэмждэг юм бүлэглэл болцсон. Төсвөөс том төсөв тэнд эргэлдэж байгаа. Тэднээсээ төсөвт ингэж оруулж ирж хянах нөх хууль орж ирнэ гэж яриад байгаа шүү.